За харуул. Хад аваарай. Хүний чи орох юм. Зүгээр зүгээр бол. За. Наа чи шууд хаяагүй штэ. Юу авал. Шууд ороо. За хөө. Хөө хаяагүй ч. Юу? Чи цаанаа. Ха. Очоо. За. Энд. Аа. Энийг ээж төвчөр. Ээж гэнэ. Энийг цэлэн төвчрөхгүй. Ийш орвол би орсон шүү. Эндээс шууд шууд хагаал. Мө би бид хоёр бүр хоёулаа ороо юу ац. Ороо бичлэг хийгээ тэгээ устгаа гараад ирсэн. Тэр хаалга. Биш үү маш одоо та нар энэ торт шивээс нэж байгаа яасан гоё шивээс. Гоё ч гэж юм. Йоо, хоолой. Би бүр тасаар нөгөө хувцастайгаа явж гинөө. Яг нөгөө бичлэгээс анхны өдөр. Тэр амаа чи энийг өөрөө юу аа? Өөрөө өгч байгаа юм. Яа тэр ячаад тэр нэг борт дээр байсан шивээс нь холоос байгаа нэг сонин харагдав. Тэгээ яг ойр зундаа харахаар Жокер харагдаад байгаа. Наа тэгээ ороод яа гинэ? За одоо сандалынхаа зургийг ав. Энэ дээр нь юм уу эсвэл буцаж гацсан эсвэл унтран эсвэл тийм сонин болно. Хакер бол чам нэг юм хичээл. Би хөрд болохгүй. Бичлэгэн дээр тэр сандалныхаа зураг байгаа. Ани Бичлэгэн дээрээс хаалга нь угаасаа дуугардаг гэнэ. Чүдрэн тийж.